Нэг ийм дөрван асуудал байнгын орноос яригдсан юм аа. Өнөөдрийн байдлаар нэг ам доллартай харьцахын шин 3462 төгрөг буюу өмнөх оны мөнгөс 21.5 хувиар төгрөгийн ашиг сулрсан байна. Энэ нь цаашд явж байгаад өсөхгүйх магадлал юу байна? Төсөв дарамт учруулахгүй юу? Энийг тооцож үзсэн үү гэсэн асуудлыг үзээд тэгээд энийг бол эргэж нэг хараараа таа бүхэн гэж ингэж хэлж ийсэн. За ингээд энийг бол эргэж харсан уу гэдэг нэг асуулт асууя. Хоёр дахь нь зам тээврийн сайд болохоор логистикийн төв барих тухай юм ач орж ирсэн. Хөдөлгөөний сайд болохоор зэрэг махны үйлдвэр асуудлаар ярьж орж ирсэн. Тэгээд засгийн газар дээр нэг санал нэгтгийг энэ тагладаг газар нэвшээгээ гаргасан. Тэгээд хаглаад яаж шийдсэн бэ? Адийг нэг тогтсон бэ гэдгийг нэг тодруулъя. Гуравдугаарт нь энэ зам барих, гүүр барих, логистикийг хэрэгжүүлэхэд энэ эмхтэй малчтын платформ үйл ажиллагаанд оролцох цахим хэрэгсэл ур чадвар мэдлэгээр дэмжих сургалт явуулах гэдэг юм ямар ч хэрэггүй гэж гүшүүд хэлсэн. Энийг асуултцаа байгаа юу? Чин зам барихад эмхтэй малчд ямар хамаатай юм бэ? Логистик хөрөхөд эмхтэй малчд ямар хамаатай? Энд эдгээр сургалт нь хамруулах ямар шаардлага байна? Мал маллахын л зааж өгдөг юм бол эсвэл мах эвдэхин л зааж өгдөг юм бол ямар хэрэгтэй гэж асуусан юм байна. За энэ асуултанд нэг хариулт өгөх. Энийг асах болцоотой юу? За дээр нь логистикийн жишг төвийн тээзүү техникийн зурцлыг зөвшөлдсгөр ирүүлсэн баримт бичиг байгаа юу гэж асуусан. За ингээд ийм дөрвөн баримт ийм одоо дөрвөн асуултанд яг нөгөө протоколоор үргөвгдсэн. Логистикийн жишг төв тээзүү техникийн зурцлыг зөвшөлдсгөр ирүүлсэн тийм баримт бичиг байгаа юу гэсэн. Дээр бол нөгөө зам тээврийн яамныхын чинь байгаа байхгүй гэдэг нь хоёр өөр хариулт өгдөөсөн шүү дээ. За ингээд энэ дөрвөн асуулт ингээд хариулагдчихвал наад гэрээнд чинь өөрчлөлт орох юм байна гэж бид нар хатуу ихтгэл юмшил авах гээд байна. Тэгээд яг тийм гэрээнд өөрчлөлт орох болцоо боломжтой гэвэл бол байнгын ороо энийг дэмжиж явах болцоотой. Гэрээнд өөрчлөлт орох болцоо боломж байхгүй бол дэмжих болцоогүй гэсэн юм байгаа учраас энэ дээр эхлээд жавхан сайд хариулъя. Дараа нь хөдөө аж ахуй яам, тэрний дараа зам тээврийн яам хариулъя. Тэхөө. За жавхан сайд микрофон өгье. За энэ гэрээ маань одоо нэг жилийн дотор шууд хэрэгжээд явах биш байгаа. За 3-5 жилийн хугацаанд ажлууд нь хийгдэнэ. А тэгэхээр 110 сая долларын хэмжээ маань бол тэр хугацаанд эдийн засгийн өсөлт одоо дүнүдтэй өсөлт. За мөн дурдсан хугацааны гадаад үнийн стратеги засгийн газар одоо нэлен чамд бариад явна. За энэ дээр бол ямар нэг дарамт учруулахгүй төсөв тусгай шаардлагын дотор бол багтаагаад явах менежментэ бол засгийн газар сангийн ам хариуцаад явна. Тэгэхээр энэ бол одоо ямар нэг эрсдэл учрахгүй гэсэн үг. За тэр зам барина махны үйлдвэр барина гэдэг байгаа тэр энэ бол төсөл дотор өөр аль аль нь байгаа асуудал. Агцгүй тэр маргалдсан асуудал нь байршлын асуудал байхгүй юу? Байршлын асуудал. Тэгэхээр байршил дээр одоо нөгөө тээврийн бодлого гэдэг шиг альч талаас нь ингээд бодоод үзсэн энэ төвийн бүс нутагт байгаа олон замнуудын энэ одоо зам тээврийн логистикүүдийн уулзвар. За тэгээ ачаал яг төвлөрөл зангилааг нь харсан ийм байдлаар л одоо сонголт нь яхарахгүй тэгж төвийн бүс нутагт тэрэ гарч ирж байгаа хөөхгүй. Тэрнээс өш одоо анслагдсан аймагуд руу одоо юу гэдэг юм баруун аймагуд эсвэл зүүн аймагуудын алс гээд ингээд бүр хит хол байршлыг нь огцом өөрчлөх бол энэ дээр өөрөө амжихгүй шүү дээ. Энэ бол яаж болохгүй юм байна. За тэгэхээр өөр ангаа өөрөө яаж сонгогдсон юм босод одоо доромт ховд за сэлэнг аймагуудтай харьцуулахад ийм байгаа юм. Жишээ нь тээврийн урсгал буюу одоо бөөгнөрл нь 1 км тутамд 31.3 тонн. За доромт 15.4 тонн, ховд 15.4 тонн, сэлэнг 15.4 тонн. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо замын урсгалын хувьд бол маш том зангилаа байна гэсэн үг. За энэ одоо өнцгөрөө болвол энэ тээврийн одоо тээврийн өртөг нь хамгийн одоо тохиромжтой баг байх. За энэ утгаараа энэ бүс нутгийн төвийн бүс нутаг за энүүгээр дайрын өнгөч байгаа бүх тээврийн өртгийг нь одоо бууруулах, өрсөлдөх чадрыг нэмэгдүүлэх илүү боломжтой байршил байна гэж ингэж харж байгаа. За малын тооны хувьд ч тэр одоо бас хамгийн өндөр нь байгаа. За хүн амын тооны хувьд ч одоо 115,000, за доромт 83, ховд 91, сэлэнг 108,000 гэдэг. За Улаанбаатар хот хүртэл экспортод ойр байх гэдэг. За энүүний хувьд ч гэсэндээ одоо бас хайцсангүй богино зайн 430 км, доромт 655, ховд 1425, сэлэнг 311 гэдэг. За мал амьтны гаралтай өвчл зүй бас хорогдлын хувьд
Өвөрнгай аймгийн хувьд 7.2 мянга, Доромт 8 мянга, Ховд 18 мянга, Сэлэнг 9.4 мянга гэд. За ийм нэлээ өргөтгсөн ийм судалгаануудыг сүүлийн одоо 3 жилийн хугацаанд Дэлхийн банкны зүгээс хамтарсан ийм байдлаар хийж гаргаад за энэ үндсэн дээр одоо энэ байршлын сонгосон ийм зүйл байгаа шүү гэж. За тэр эмгтэй малчтай асуудлын үед яам хариулчих вэ? Тэр жишг тэзүү хоёр дээр. За эмгтэй малчтын асуудлаар тэр нөгөө махныхаа үлдэрийн асуудлаар хүнсдэй аж ахуйн хөнгөө үлдвэр яам? Болорч уу хариулъя. 3 мөн номер юм хэрэг. За хүнсдэй аж ахуйн үлдэрийн яамны болго төлтийн газрын дараа болорч уу? Ер нь хүнсдэй аж ахуйн үлдэрийн яамны зүгээс бол одоо хэрэгжүүлэгч байгаа хэд хэдэн арга хэмжээ байгаа. За өнний нэг нь бол энэ эрүүл бүс байгуулгыг засгийн газрын тогтоол гарсан. Баруун гурван аймаг, за дээрэс нь Доромт аймгийн Халахгүй сум, Булган аймгийн нэг сум, Хөвсгөлгийн 6 сумыг хамарсан ийм эрүүл бүсүүдийг байгуулъя гэж байгаа. За дээрэс нь баруун зүүн бүсийн үйлдвэр технологийн парк барих ажлуудыг бол төлөвлөлт ажлууд нь эхлээд явж байгаа. За үүнтэйгээ уялдуулаад баруун талдаа одоо энэ төслийн хүрээнд хэрэгжүүлвэл баруун аймагт нэг махны үйлдвэр, зүүн аймагт нэг махны үйлдвэрийг барих гэсэн ийм саналыг бол дэвшүүлээд энэ саналынхаа талаар бол Дэлхийн банкны холбогдох хүмүүстээ сүрэн төлөөлөгчтэй суулзаж тайлбарласан байгаа. Тэгээс сүрэн төлөөлөгчийн зүгээс хэлж байгаа нь санал бол байршлын хувьд бол өөрчлөлт оруулж болно. Энэ тухайгаа одоо сангийн ямаар дамжуулаад одоо санал хүсэлтээ ирүүлээ. Бид тодорхой хэмжээний үнэлгээ хийгээд ингээд цаашаа явуулах бололцоотой гэсэн ийм саналыг хэлсэн. За үүний үндсэн дээр сангийн сайдад бол энэ албан хүсэлтээ хургуултсан байж байгаа. Тэгээд яамны бодлого бол яг энэ Өвөрнгаан одоо логистикийн төвийн байршлыг энэ хоёр байршлаа солих гэсэн байр суурэ бол тодорхой илэрхийлсэн байна. За юун зам тээврийн хөгжлийн яам 5 номер. Хэмж харуулъя. Дарамт нэгчэн гэрэл юм. За болго төлөвлөлтийн газрын төлөөллөнө зам тээврийн хөгжлийн яамны за банкны орны дарга энэ хамглан даргын асуултанд хариулъя. Олон улсын аргачлалаар ерөнхийдөө төслийн баримтчгийг боловсруулж аргачлал зөвлөмжийн дагуу гаргасан байгаа. За баримтчгт бол тодорхой хэмжээнд эмгтэй малчтын оролцоо квотыг тодорхой байдлаар хамруулах зорилгоор эмгтэй малчтын асуудал энэ дээр ерөнхийдөө орж байгаа. За судалгааны хүрээнд эрэгтэй малчит эмгтэй малчтын мал аж ахуйтай эрхлэх цагийн өдөрт зарцуулж байгаа цагийн хэмжээгээр бол эмгтэй малчит бол 11-ээс 12 хүртэл цагийг бол мал аж ахуй эрхэлж гэн. Эрэгтэй малчит бол гэрлийн маань чи юу биш шүү дээ. Логистикийн төсөл шүү дээ. Тэгээ энд эмгтэй малчид ямар хамаатай юм бэ? Энд төсөлж ингэж илүү зардал гарах ямар хэрэгтэй юм бэ? Хасч болохгүй үү гэж асуусан. Хасч болно гэвэл чи хэл болохгүй гэвэл хэл. Хасч ер нь болно. За. За болсон. За, ингээд